За, тогоо төлсөн, утасны төлбөр төлсөн, зурагтын Innovation-ы төлбөр төлсөн, СӨХ төлсөн, усны мөнгө. За, энийг яа тийм? Дараагийн асуудал гэдэг бол энэ нь эргээд бидний усны хэрэглээнд маш их хор хүмүүлдэг. Сар бүр бидний тог, СӨХ, утас, зурагт гээд бүх төлбөрөө төлөхгүй байх юм бол автоматар шууд хаагддаг. Тог байхгүй. Е. Баларсан. Тогны мөнгө өглөө. Өгөөгүй лүү? Байхгүй, үнэхээр байхгүй. Тасалдчихэ. Яана. Тэгвэл бидний крантнаас урсаж байгаа цэврээс төлбөрөө төлөөгүй байсан ч тасалддаггүй учраас хэрэглэгчдийн нэг их тоодоггүй төлбөрөө төлөх гэж нэг яардаггүй байх. Олон айлууд усны мөнгөө төлөөгүй тохиолдолд таны карт, таны гэрт очиж байгаа усны үйлчилгээ мөн хязгаарлагдаж ус хангамжийн үйлчилгээний найдвартай үйлчилгээ доголдолд хүрэх өндөр эрсдэлтэй. Тэгэхээр та бүхэн минь усаа хайрлаж усныхаа төлбөрийг цаг тухайд нь төлөөрэй. Баяртай..